За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр мэдээ хүргье. Өнөөдөр та бүхэндээ Google Forms буюу онлайн судалгаа, онлайн сэрэл авдаг Google Forms-ийн талаар ярих гэж байна. Интернетээс www.google.com forum гэдэг гарч ирнэ. Эсвэл дэлгэцийн баруун талд болонд байрлах 9 цэг дээр дараад Google Forms дээр дарж болно. За би шууд Google Form руу орчлоо. За тэгээд ингээ ороод харангууд энд бол бэлэн загварууд байдаг. Энэ дотроос та more гэдэг эндээс илүү олон загваруудыг авч болно. За урд нь та ашиглаж ирсэн бол дээрх зүйлүүд нь болохоор таны одоо судалгаа болон сорилгын материал бол энэ доор ашиглаж ирсэн зүйлүүд шиг гарч идэг. За та шинээр судалгаа эхлүүлэх гэж бол blank гэж энэ дээр дарна. За blank дээр дарлаа. Бэлэн болж байна. За ер нь бол Google ихэнх аппууд энэ дээр та нэр өгснөөс эхлээд ер нь бол автоматар сануулгадж эхэлдэг. За судалгаа 1. За энэ дээр судалгаа 1. За тэгээд ерөнхий интерфейсийг харах юм бол questions буюу асуулт, responses буюу хариултууд. За энэ дээр бол өнгөний комбинацууд. За хийсэн асуултаа эндээс харж болно. За эндээс бол нэмэлт тохиргоонуудыг бас хийх боломжтой. За харин судалгаагаа дуусчаад хин нэгэн рүү явуулахаар бол send төвчөн дээр дараад за мэйл хаягаар нь явуулах гэж бол энэ дээр мэйл хаягийг бичиж болно. За эсвэл би мэйл хаягаар явуулахгүй би групп дээр 50 Facebook дээр тавих гэж байгаа гэх юм бол энэ дээрс линкэн дээр холбоосон дээр дараад copy гэж дарж болно. За copy гэдээд copy дэгдэнгүүт автоматар copy хийгдсэн байдаг. Тэрийг нь одоо Facebook дээр ч юм уу хаанч тий paste хийгээд маус зэрэг дараа paste хийгээд ингээд ашиглаад явах боломжтой байгаа. За тэгвэл хэдүүлээ юу аа. За энэ дээр бол мэдээж тайлбар тий нэмэлт тайлбар хэрэгтэй. Хэрэгтэй тохиолдолд нэмэлт тайлбарыг энэ дээр бичиж өгнө. За үндсэн судалгааны хэсэг бол энэ дээр. За энэ дээр бол асуултуудаа бичиж болно. За асуулт 1 тий. За энэ асуулт 1. За тэгээд асуулт 1 нь юу яах вэ гэхээр за short answer буюу богино хариултууд байдаг. Энэ дээр голцоо юу байдаг вэ гэхээр одоо хүүхдүүдийн нэр, сургууль, анги ч юм уу тиймэрхүү богино хариултууд тий. За paragraph гэдэг энэ дээр гэх юм бол арай жоохон урт хэмжээний текстүүд орж ирдэг. За эхнээс нь short answer дээр нь буюу яаж харагддгийг танд хариулъя. За энэ бол богино хариултаар хариулах байна тий. За хэрвээ дахиад асуулт нэмэхээр бол энэ артаа талд байгаа нэмэлт функцны add question асуулт дээр дарлаа. За асуулт 2. За дахиад асуултын төрлийг сонголоо paragraph. Энэ дээр бол голцоо одоо хүүхдүүдээс эсээ авах ч юм уу тий. Тиймэрхүү тохиолдлуудад бол энэ арай long асуулт буюу ер нь 300-500 ч юм уу янз бүрийн тийм хүүхдэд тийм эсээд ч юм уу зориулж ер нь бол энэ дээр асуултуудыг авч сонгуул гэсэн үгээрээ. За тэгээд дахиад нэмэх тэмдэгэн дээр дараагийн асуултын төрлөө. За multiple choice. За эхний хоёр бол ойлгомжтой байсан. За multiple choice гэдэг нь болохоор олон сонголтоос зөвхөн нэгийг сонгох байдаг. За асуулт 3. За энэ дээр multiple choice. За хариулт 1. За 2, 3 ч юм тий. За эднээс аль нэгийг сонгож болно тэр хүүхэд тий. За одоо юу гэдэг энэ дээр та 11 ангид сурдаг 12 гэдэг ч юм уу тэдний аль нэгийг сонгодог ч юм уу тиймэрхүү байдлаар явж байна. За тэгээд энэ дээрээс дахиад нэг нэрийн анзаарэгдэж байгаа зүйл байгаа нь юу гэхээр add image гэж байна. Энэ дээр дараад та тухайн асуултын хариултанд зориулсан зургийг оруулж болно. За мөн асуултандаа зориулаад бас энэ дээр зураг оруулж болно тий. Энэ ямар амтан бэ гэдэг асуулт ч юм уу байж болно шүү дээ тий. Иймэрхүү маягаар. За дахиад нэг асуултын өөр төрөл нь юу гэхээр check boxes буюу за олон хариултууд байж болно тий. За тиймүүдээ эднээс олон хариулт сонгож болдог тий. Уртаа талын check дээр нь 2 хариулт сонгож болно тий. Иймэрхүү маягаар сонгож болдог. За энэ бол ер нь хамгийн түгээмэл хэрэглэгддэг асуулгын төрлүүд байдаг. За дараагийнх нь multiple choice check box drop down. За энэ болохоор доошоо унжиж харагддаг. Доошоо юм урсаж гарч ирээд тэднээс аль нэгийг сонгодог. Энийг бол ер нь дээрхтэй адилхан та асуултын хэлбэрийг арай өөрчилж байгаа л гэсэн үг байгаа юм л та. За энэ дээр бас 1, 2, 3, 5. За гэх мэтчлэнгээр тавьчих. За drop down. За дахиад асуулгын дараагийн төрлийг харъя. За эндээс доош нь файл апплодыг linear буюу одоо шугамар ингэж авах. За multiple олон сонголтоос гээд хариулах тий. За тэгээд эндээс олон сонголтоос олныг бас сонгож болох.
date буюу он сараар time буюу цаг хугацаагаар гэх мэтлэн сонголтууд байдаг. Доотхойг бол ер нь бол анхан шатны зүйлүүд учраас би дээрх үдийг тайлбарлачлаа. Эднэр дээр бол тохирох зүйлүүд нь хэрвээ та шаардлагатай гэвэл би нэмэлт дээр хичээл болгож оруулж өгье. За тэгвэл хэдүүлээ ингээ асуултуудыг бэлтжлээ. За тэгээд асуулт болгон дээр баруун доод болгонд нь янз бүрийн зүйлүүд гарч ирдэг нэг үг гэхээр required гэж байдаг. Заримдаа хүүхдүүд судалгаа бүгэлж явахдаа дутуу бүлэг өглөөд ч юм уу те эсвэл шалгалт өгж явахдаа дутуу бүгэлдсэн байдаг. Тиймэрхүү нөхцлүүдэд та яах вэ гэвэл required-ыг сонгочих юм бол тэр хүүхэд тэр асуултыг хариулаагүй нөхцөлд та энийг хариулаагүй байна гэж алдаа заагаад судалгаа бүгэлэх боломж үүсдэггүй. Харин магадгүй та энэтэй төстэй асуултыг дараагийн шийдэн дээр дахиж асуулга болгож хийх гэж байгаа бол автоматар duplicate гэдэг энэ дээр дарахад автоматар асуулт нь яг тэр асуулттай адилхан асуулт доошго хөвлөгдөж гарч ирнэ. За гих мэтчлэнгээр зүйлүүд байна. За тэгээд хэдүүлээ хийсэн ажлаа үзье. За яаж харагдах нь харъя. За уншиж байна. За судалгаа тайлбар асуулт нэг тий. За энэ дээр хариулахгүйгээр авч яагаад гэвэл энийг required болгоцсон байгаа. За энэ дээр хариуллаа. Энэ бол урт хэмжээний асуулт. За эндээс нэгийг сонголоо. Ингээд сонголоо. Эндээс бол хоёрыг сонгож болох хэрэгтэй тий. За эндээс бол доошо drop down буюу доошо унжина гэдэг гэсэн шүү дээ тий. За эднээс ингээд сонгоод за энд бол түрүүн бол би нэг нэмсэн учраас ингэж гарч ирж байна. За submit даръя. За түрүүн required юм би болиулсан байна. За буцаа судалгаа руу оръё. За responses буюу судалгаа танд одоо нэг хүн хариулсан байна гэж харагдаж байна. Ягаад гэвэл сая судалгааг би бүгэлчихсэн учраас за ороод харъя. За ер нь бол судалгааны графикуудаар ингэж харагддаг. Ингээд доош нь гүйлгээд харах юм бол ингээд харагддаг. За баруун дэд болонд байгаа энэ copy chart буюу энэ графикийг хуулж авах боломжтой байдаг. Copy дарсан бол энэ чинь chart copy, clipboard яг зураг хэлбэрээр хадгалагдчихлаа. Та Word дээр, Excel дээр, PowerPoint дээр зураг харуулах боломжтой болж байна гэсэн үг байна. За тэгээд энэ болохоор хурангуугаар харагдаж байна. За асуулт бүрээр нь харуулахыг хүсвэл энэ дээр хардаг. За нэг дахь асуулт байна. Хоёр дахь асуултыг энд маш олон асуултууд байдаг. Хүүхдүүд энд хариулсан байгаагийн тач мөн анализ хийх боломж байдаг. Хүмүүс ч гэсэн тийм гих мэтлэнгээр хариулж болно. Индивидуал буюу ер нь бол хуваар нь. За одоо жишээ нь энэ бат гэж хүүхд байлаа, бүгэлсэн байлаа гэж бодоход батын шалгалт ер нь ямар шүү байсан байна гэдгийг ингэж харж болдог ч юм уу тийм. Иймэрхүү маягаар харна. За тэгээ эндээс хөвлөж болно, устгаж болно. За тэгээ дээрэс нь өөрийнхөө хийсэн судалгааг хамгийн сүүлд нь одоо sheet буюу Excel болгож хадгалж авч болно. За энэ дээр дараад үзье хэдүүлээ. За энэ болохоор зөв шинээр нээх үү эсвэл урдны юм дээр ашиглаж хийх үү. За шинээр нэгчээ. За тэгвэл Excel-ийн sheet рүү одоо Excel-ийн Google app-ийн sheets рүү шидэж чаа. За ингээ харах юм бол энэ судалгааны хүүхдүүд ингэж бүгэлсэн байна. Тэгээд хэдэн цагт бүгэлсэн байна гэдэг нь харагдаж байна тий. За эндээсээ та файл гээд эндээс download Excel гээд ер нь бол Excel-ийн файл болгоо хадгалах боломж байгаа шүү. За танд амжилт хүсье. Өдрөө сайхан өнгөрөөрэй.